Live. Live me, Jerry. I was going to tell you, like, he just. Лайв хийж байгаа шүү. Яагаад гэвэл лайв дээр сэтгэл болчихсон байна. Бая хамаагүй юм ярьж болохгүй л гэж аахгүй. За энэ базар гэх чинь энэ үгэнд бүх хүн байна л та. Даан ч найрагүй гэлтөө. Энэ бас л үгэнд бүх болох хөхт байгаа юм. Голь ясны бер шүү.
хайлбар хийж. Цэвэрс баг шүү дээ. Машин дээр. А ууц юм. Ууц биш мэх шинэ биш. Яг ч юм бол. Одооны талбаа өрөөж байгаа. Яасан бэ? Чи яваад насан. Энэ сая гамбай өрөөд энэ хотын бол цар 100 мянган цаас хүчиг сая Hello. Hey, this is good.
За одоо аврагтай аврагын багт бол одоо ахトゥ хоёр ах нь явна. За бүл ах нь гана ах явж байна. Найз нь энэ болдоо гэж залуу явж байна. За мөн сомо төрлжээс одоо базар сад гэж сомоч. Маань явж байна. За лагуанач нь хүүн. Дээм бүрэлдэхүнтэй яваа байна. За энэ одоо авгах нь таштарж гэж аймгийн зам байна. Манай усны жилээ цай ах маань байна. Түр хоцор яхс. Улаан баатар очсон. Гүйш. Аа жоох ямар юм бай. Кинам. Найн. Арныг ч олцгид лээ. Дарахс сууж байгаа. Дарахс сууж байгаа. Тэгээ чи залгаад над өгдөг. Коны дивчиг одоо эзгэнж явсан хоёр сайхан залуу маань энэ хоёр харагдчихээн. Thank you.
Заан гүшөөнд одоо хүндэтгэлийн хүндэтгэл үзүүлж байгаа юм байна. Хоёр харагч байгаа. Энэ нэг Алтай Батар зөв ярьсан байхгүй юугаар ачих уу гэж. Сайн сайхан яваа. За ажил юм байна. Одоо энэ чинь танах руу орох юм чинь. Энэ жоохон хөдөлгөлтэй үүдэн дээр ахтаж үүтэй те. Манай жаалах бүгд болох. Арим над хилцсэн. Энэ нөхцөлтэй л шүү дээ. За тэгээд. Сэр ямар бол орол үзэж шүү юм хүмүүс. Юм хүмүүс бол танилцуулаад одоо ерөнхийдөө агаар ийм хийлээ. Одоо ийм боллоо гэдэг юм хоёу тайлбарлаа. Тэгэл гэрчлээ. Тэгээд жижиг хэсгүүдээр нөгөөж уулчлаа ялгарч байна.
Тэр урд тул юм ааш. За тааврын маань тэгээ цаан талбайдаа ямар ажил хийх үү, яаж цааш нь одоо гоё болох үү гэдэг талаар ингээд хүмүүстэй санал солилцоол, танилцаал явж байна. Ингээд нэг хүүхдийн тагдаа мөн ингэж өрөөд байдаг. Тэр мэрийг тавьж өгөөд тэгээд эмээ өнөрт хүүхдтэй амьдаг болсон биз. Та тань чинь мэддэг юм. Тэгээд суучаа. Аваа ингээд цаавар цааш ингэ Да.
Хүүхдөд салдгүй шүү дээ хичээл авах бол энд. Хүүхдөд салахгүй шүү дээ хичээл авах бол. Өвд ингээд энэ чинь зүгээр цасаар очигдсан баг энэ дээр чинь лаал шүглөөл тэгэл бижигнээл үүж. Хэлт.
Сайн захяв та. Сайн сучин. Ажилтай. Зураглаа ч хийгээд. Наа ялгүй мөргөөр байсан дээр их шүү. Тэр энэ цогт явах хөдөл хэлсэн байна. Энэ чинь бичсэн юм аа. Тийм үү? Бичсэн. Энэ чиний найтаахын. Тэр чинь байтраа юм уу чинь. Хил чигэр хэлсэн гэдэг. Тэгээд анхаарал татсан. Тэгээд анхаарал татсан. Чи энэ зэрэг юм байна. Энэ гад чинь дүрч юм байна. Бичсэн маа. Юурээс их хэлсэн юм байна. Тэгээд юу яа гэсэн штэ. Монгол нөгөө төрөлөө бий гэж бодсон байгаад нэг тавьсан шүү дээ ямар байна. Чи Сайн мод. Дааг шатдах та. Манай ингэ тагаар хатуу шүү дээ. Энэ одоо
Зангаал нь явлаа.